Сайн байна уу? Бидний удаагийн бичлэгээр та бүхэнд алдарт Cartoon Network гэсэн үгийн тухай зүүн сонирхолтой баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. Хэрвээ та шинэхэн үзэгч бол манай зүгээр subscribe болон хоохон дээр дараарай. Инснээр та бидний бичлэгийг цаг алдалгүй хүлэн авсаар байх болно. Бидэнтэй хамт байгаарай. Бизнесмен Тэд Тёрнер нь бүгдэн кинод туйлын дуртай нэг юм байсан бөгөөд 1963 онд аавынхаа үүсгэн байгуулж байсан Тёрнер зар сурталчилгааны компанийг өвлөн авч байжээ. Харамсалтай төдөлдлгүй Тэд Тёрнерийн эцэг амиа хорлож байжээ. Тэд Тёрнер энэ хүндхэн үеийг давсны дараагаар өөрийн радио сувгийг байгуулж байсан ч төдөлдлгүй 1969 онд радио компани зарн WJRJ нэмэх телевизийг Атлантад үүсгэн байгуулжээ. Төдөлдлгүй телевизийн нэрийг WTBS болон өөрчилсөн бөгөөд тус телевизээр ихэвчлэн уран сайхны кино, спортын нэвтрүүлэг болон анимашн хөтөлбөрүүд гардаг байв. 1980 онд Тэд Тёрнер 7 өдрийн 24 цагаар нэвтрүүлгээ цацдаг CNN хэмээх өөрийн кабелийн телевизийг байгуулж байжээ. Ингээд харуул Cartoon Network сувгийн CNN телевизтэй хамааралтай байна. Цаашлаад Тэд Тёрнер 1986 онд TBS хэмээх бас нэгэн телевизийн сувгийг байгуулж, тус сувгаараа дамжуулан алдарт MGM студийг 1.5 тэрбум доллараар худалдан авчээ. Үнэн дээр энэ нь түүний кармаг хоослоо зогсохгүй асар их өрөнд орулсан явдал байв. Тиймээс ч тэрээр үүндээ харамсан ердөө 74 оны дараа MGM-ийг өмнөх эзэнт нь буцаажээ. Хожим тэрээр MGM студийг худалдаж авахын оронд ердөө MGM-ийн анимашн санг худалдаж авахын зөв байсныг ухаарчээ. Мөн тэрээр Warner Bros-ийн 350 орчим анимашныг худалдан авч бүр цаашлаад 1991 онд Hanna-Barbera студийг худалдан авч ийжээ. Экснэр тэрээр Walt Disney-ийн бүтээлүүдийг стоцол Америкийн хамгийн шилдэг анимашнууд буюу дэлхийн хамгийн том анимашн сангийн эзэн болсон байна. Мөн үүн дээр нэмж гайхалтай бүтээлүүдийг ч гаргаж байв. Эцсийн эдгээрх анимашнуудыг гаргах нэгэн сувгийг байгуулахар шийдэж 1992 оны 10 сарын 1-нд Cartoon Network сувгийг үүсгэн байгуулжээ. Байгуулагдсан даруйдаа өөрсдийн цуглуулсан анимашн санг цацж эхэлсэн байна. Телевиз анх байгуулагдах үед анхны захирлаар нь Бэти Кох нь ажиллаж байжээ. Тэрээр өмнө нь Nickelodeon телевизийн албаны даргаар, мөн дараагаар нь TNT телевизэд менежерээр тус тус ажиллаж байв. Cartoon Network нь анх MGM болон Hanna-Barbera, Warner Bros-ийн хуучны анимашнуудыг гаргаж байсан бөгөөд нийт файлын сан нь 8500 цаг хүртэл хэмжээний их бүтээлүүд байсан гэдэг. Анх Cartoon Network-ийг The Cartoon Network хэмээн нэрлэж байв. Анх Америкт даяар 2 цаг гаруй хүн үзэж байжээ. Харин маш богино хугацаанд энэ тоог хязгаартаа тулж Америкийн бүхий л өөр хайлууд, томчууд, хүүхдүүд гэлгүй үздэг болжээ. Тиймээс захирал Бэти Кох нь телевизийн амжилттай явааг анзаарснаар телевизийн брендинг төрхийг тодорхойлж, ингэснээр телевизийн дундуур гарах лого, эмблем, анимашн төрхт сурталчилгаануудыг гаргасан байна. Cartoon Network нь зөвхөн өөрсдийн брэнд анимашнуудыг гаргахаас өмнө үед тухайн үедээ хамгийн их хийд тулж байсан анимашнуудыг цацн нэр алдарт хүрч байжээ. Тухайлбал Том Жерри болон Мэри Мелодис 1990-ад оны Timeless Tales, 1992 онд Boomerang, Hanna-Barbera студийн анимашнууд, мөн Hanna-Barbera студийн Super Patrol болох Super Adventures, 1993 онд June Bugs, Moxie Show, The Centurions, 1994 онд Space Ghost, Coast to Coast, The SWAT Kids бүтээлүүд байв. Харин 1994 оны 10 сарын 21-нд Cartoon Network телевиз өөрсдийн анимашн студийг байгуулан 1995 оны 1 сарын 20-нд Albios-ны өөрсдийн брэнд анимашнуудыг гаргаж эхэлжээ. Энэ нь Cartoon Network-ийг ердөө сувг төдий биш анимашн үйлдвэрлэгч компани болгон цоошин дэвшилтэнд авч иржээ. Экснэр тэд 1995 онд Wara Cartoon, 1997 онд Acme Horror, Toonami хэмээх аним шоу, 1999 онд Cartoons Show, 2000 онд Cartoon Friday шоуг тус тус гаргаж, мөн The Mask Captain Planet гэх мэт анимашнуудыг нэмж гаргаж байжээ. Харин 2000 оны 4 сараас Hanna-Barbera-гийн анимашнуудыг цацгаа зогсоосон байна. Учир нь телевизийн тоног төхөөрөмжүүд шинжлэхтсээр хуучин харьцаатай анимашнуудыг халан HD рүү шилжсэн энэ байна. 2001 оны 7 сарын 16-ны өдөр Бэти Кох тодорхой шалтгаангүйгээр ажлаа хүлээлгэн өгчээ. Экснэр Джим Сэмплес захирлаар томилогдов. Тэрээр Тёрнер Entertainment-д албаны дарга хашиж байсан учраас үйл ажиллагаа хэвийм байв. Түүний хийсэн нэгэн гавья бол 2000 оны 12 сараас эхлэн насан туршид зориулсан оройн хөтөлбөр болох Adult SVM-ийг бүтээж эхэлжээ. Өдрийн хөтөлбөр дуусч хүүхдүүд унтахаар орондоо орсон хойд насан туршид зориулсан чөлөөтэй анимашнууд гарахаар төлөвлөжээ. Өмнө нь Cartoon Network-ийн өдрийн хөтөлбөр дууснаар шөнийн цагаар TNT киноны сувгийг цацдаг байсныг ийхүү өөрчилсөн байна.
Адуулт эсмийн химийн насан туршидд зориулсан бүрэн хэмжээний хөтөлбөрийг 2001 оны 9 сарын 2-нд цацаж эхэлсэн энэ байна. Энэ үеэс Teen Hunger Force, C-Lab 2021, Harvey Birdman, Brack шоунууд гарч эхэлж. Эдгээр шоунууд нь хийс гэхээсээ илүүтэйгээр үзэгчдэд хөгжөөх хэм маягтай шоунууд байна. Мөн тус хөтөлбөрийн хүрээнд Cowboy Bebop, Inuyasha гэх анименууд, мөн Family Guy, Mission Hill, Futurama, Rick and Morty, видео хөтөлбөр болох Two Men and Cooks гэх мэт насан туршидд зориулсан их тодтолтой бүхий л анимашнуудыг цацж байна. Дунджаар нийт 15 анимашнаас бүрдэж байсан тус хөтөлбөрийн хамгийн их үзэгчтэй шоунууд нь Venture Bros, Robot Chicken, Boondocks, Metalocalypse, Супер Джиал шоунууд байж. Хуваар илэрхийлвэл 75% нь гадны бүтээлүүд байсан бол 25% нь өөрсний брэнд шоунууд байв. 2002 онд Cartoon Network-ийн Powerpuff Girls бүрэн хэмжээний киног гаргаж байжээ. Тийм ч их тесрэлттэй кино бирч мөн тийм ч муу кино байсангүй. Мөн энэ үеийн бас нэгэн сайн хөтөлбөр нь Cartoon Network City хөтөлбөр байв. Олон төрлийн анимашн дүрүүд нэг дор нэгдэн үзэгчдийг хөгжөөж буй шинэлэг байж. Чанарын хувьд ч маш чанартай контент байв. Гэвч 2006 оноос эхлэн Cartoon Network өөр чиглэлээр ажиллахаар болж. 2006 оны 12 сард анхудаага өөрсдийн видео анимашн хосолсон нэвтрүүлгийг бэлтгэн хүрж. Гэсэн ч хүмүүс таалагцсангүй. Ерөнхийдөө Cartoon Network-ийн уналтын үеийн энэ үеэс эхэлсэн гэж үздэг. Телевизийн шинхэн захирал Stuart Snyder Cartoon Network-ийн хамгийн их үзэлтэй шоунуудыг бүгдийг нь зогсоож, оронд нь Teletoon химээх Канадын цөөн хідэн сонирхолгүй хийц муутай амжилтгүй яваа хөтөлбөрүүдийг гаргаж эхэлжээ. Үнэндээ Cartoon Network-ийн өмнөх анимашнууд нь бүгд чанар хийц, маш сайтай байсан билээ. 2008 онд энэ байдлыг засахын тулд Craig McCracken, Rob Rossetti нар Cartoon Institute химээх хөтөлбөрийг бэлтгэхээр ажиллаж байсан ч төсөл дундаасаа зогсож байжээ. 2009 он гэхэд тун амжилтгүй яваа телевизийн шоундар дүүрсэн байна. Ихэвчлэн анимашн гэхээсээ илүүтэйгээр дүрс бичлэгтэй нэвтрүүлгүүд зөнхөлж байжээ. Бүр 2011 онд Hall of Game Awards нэртэй спортын шоу хүртэл гарч эхэлжээ. Анимашн гаргадаг сувг гівгэн нэг дүрс бичлэгт нэвтрүүлгүүдээр дүүрэх нь тэрэ. Бүр цаашлаад гольф болон цэргийн бэлтгэл сургуулийн нэвтрүүлэх хүртэл цацгаар бэлтгэж байсан гэдэг. Харин брендийн хувьд Cartoon Network нь өөрсдийн брендтэй ихээхэн анхаардаг сувгуудын нэг байсан билээ. Анх хар цагаанаар алгалсан үсгүүдээр Cartoon Network хэмээх бичгтэйгээр гарч байсан бол цаг үеэ даган өөрчлөгцөөр 2014 оноос логоогоо CN болгон товчилж эдвгүй геометрийн хийсвэр дүрслэлтэй неон өнгөөр гоёх болсон энэ байна. Магадгүй энэ цаг үеэ даган симпл хим маягийн дагах мэт боловч энэ нь үзэгч фэнүүд дасхад хэцүү байсан гэдэг. Учир нь Cartoon Network сувгийн анимашн болон брэнд рекламууд нь детал болон бүтээлч хийцээрээ алдартай байсан. Энэхүү бүтээлч телевизэн хувьд логоогоо симпл болгох нь зөв байж боловч үүнийгээ дагаад анимашнууд нь ч мөн симпл болсон асуудал байв. Юутайч тэд брэндээ шинжилсэн нь том буруу алхам байж. Cartoon Network сувг нь анимашн хөтөлбөрүүдэд дахин анхаарч эхэлсэн бөгөөд Stuart Snyder-ийн эхлүүлсэн нэвтрүүлгүүдийг баг багаар танаж анимашн хөтөлбөрүүдийг нэмсэн байна. Гэсэн ч хөтөлбөрийн хувьд үнэхээр асуудалтай байв. Учир нь та бүхний харж байгаачлан ердөө 2-3 анимашнууд буюу Gamble, Tint Dance Go анимашнууд гэхэд л хөтөлбөрийн өдрийн талыг эзэлж байна. Мэдээж хоёрхан анимашны бүхэл өдржин үзэн гэдэг ямар ч үзэгчийн хувьд аимшигтай залхмаар зүйл байх нь мэдээж. Энэ төрлийн телевизийн хувьд дор хаяж 5 өөр хөтөлбөр байх ёстой байдаг. Юутач 2010 оноос эхлэн өсөлт бууралт ээлжилсээр Cartoon Network сувг гаргасан алдаагаа залруулж эхэлсэн байдаг. Шинэ хөтөлбөрүүд мөн өмнөх амжилттай байсан хөтөлбөрүүдийг эргүүлэн гаргаж эхэлж. Инснэр хуучин үзэгчд эргэн ирж, шинэ үзэгч фэнүүд ч ихээр нэмэгдсэн байна. Stuart Snyder 2014 оноос ажлаа хүлээлгэн өгч, шинэ захирлаар David Levy сонгогдож, мөн төд хөтөлгүй Christina Miller ажиллах болж. Тэд бүгд өмнө нь дүрнэрийн ажилчид байж. Тэрээр Powerpuff Girls-ыг шинээр бүтээж эхэлсэн байна. Гэсэн ч хуучны шигээ сонирхолтой биш байна. Учир нь өмнө нь Super Battle-уудын анимашн байсан бол шинэ хөтөлбөр нь хит боловсралтын хим маягтай байна. Мөн цаашлаа Teen Titans, Samurai Jack бүтээлүүдийг дахин шинжилэн бүтээж эхэлжээ. Захирлууд нь ихээхэн солигддог тус телевизийн ээлжид захирлуудаар 2019 оноос Michael Auwell-ийн захирлаар томилогдож ажилласан бол эдүүгээ 2020 онд Tom Isham захирлаар нь томилогдсон ажиллаж байж. Телевизийн шоунуудын хувьд Adley Hotel гэхээсээ илүүтэйгээр комеди төрлийн мөн хит бага насны хүүхдүүдэд зориулсан хоорондоо ижил төрлийн хөтөлбөрүүд ихээр зөнхөлж байгаач нэг үеийн уналтыг бодвол хамаагүй амжилттай яваа гэж хэлж болох юм. Мэдээж нэг шоу хөтөлбөр дуусахад дараагийн шинэ шоу хөтөлбөрүүд ч гарч ирдэг. Utah Cartoon Network бол дэлхийн хамгийн их үзэгчтэй анимашн сувгуудын нэг хэвээр байгаа бөгөөд өөртөө анимашн бүтээдэг гэдгээрээ хамгийн бүтээлч телевизийн сувг хэмээн зүй ёсоор тооцож болох билээ.
Танд бидний энэ удаагийн бэлтгэсэн бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол бичлэг дээр лайк болон комент үлдээгээрэй. Инснээр бид танд зориулсан энэ төрлийн бичлэгүүдийг илүү түлхүү хүргэсээр байх болно. Мөн та манай YouTube сувгийг subscribe болон хонгондоор дарснаар энэ төрлийн бичлэгийг цаг алдалгүй хүлээн аван үзэх боломжтой. Хэрвээ та бидэнтэй холбогдох ямар төрлийн бичлэг үзмээр байгаа талаар мөн бусад санал хүсэлтийг доор хаягуудаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.